Сталин хайртай байсан учраас гэж хэлэлтэй болгоомжлолтой хэлж байгаа бах. Өршөөл гүйж байгаа хэлбэр тэр бол ерөөсөө л намайг амьд үлдээгэж л гэсэн үг. Хагалгаа амжилттай боллоо гэсэн тэр оройд халуураад тэгэл нас орсон. Гэхдээ яг цагаан сар өдөр. Би түрүү хэлсэн хэнийг амрыг гинтэн хизээ хизээ аллаа гэж те. За, ингээд дараагаар нь тэнд салах ёс ажиллагаа ажиллагаа Москвад болсон, тэрэн дээр Чав Сталин очиж очивээ те. За, ингээд манайхан ч бас Лениныг дуурайгаад шарлын одоо мөмүй болгоё энэ төр гэсэн юм байлаа, тийм болцоо байхгүйгээ тэгээ энд авчираад оршуулад ингээд энэ хүний одоо урт адал явдалтай, их зөрчилтэй энэ амьдрал бол ингэж дуусаад Монгол улсын тусгаар тогтнолын төлөө тэмцэж байлдаж бүх амьдралаа зориулсан алдартай, дутагдалтай, оноотой ийм үеийнхэн дуусаад Монгол улсын уламжлал түүхийг мэддэггүй, тийм ээ, шинэ үе сталинист тийм одоо хүмүүжлээр хүмүүжсэн тийм шинэ үеийнхний